Сайн байцгаана үзэгчдээ. Монгол Австрали хоёр улс дипломат харилцаа тогтоосны 45 жилийн энэ он тохиож байна. За ингээд хамтдаа Австрали ТV-г зорьё. За үзэгчдээ Австрали улсад тавтай морил. Би Австрали улсын бэлэг тэмдэг Сиднейн дүүрийн театрын өмнө ирээд байна. Одоо бол Австрали улсад өвлийн улирал ирж байгаа. Сидней хотод хамгийн олон монголчууд амьдардаг. За ингээд Австрали улсын түүх, энэ улсын онцлог, иргэдийн хаж амьдрал энэ талаар эхлээд авчих мэдээлэл хүргэе. Австрали гэдэг нь латин хэлний Australis буюу өмнөдийн газар нутаг гэсэн утгатай. Австрали нь газар орны байдал, геологийн бүтэц зэрэгээрээ дэлхийн хамгийн том арал гэж хэлж болно. Энэтхэгийн болон номхон далайгаар хүрээлэгдсэн газар нутгийнхаа хэмжээгээр дэлхийд 6 дугаар ойртолдог. Хойд талаараа зүүн Тимор, Индонез, Папуа, Шинэ Гвинетэй, зүүн хойд талаараа Соломоны арлууд, Вануатутай, зүүн өмнөд талаараа Шинэ Зеландтай хөрш, Шинэ өмнөд Уэльс, Квинсленд, өмнөд Австрали, Тасман, Виктория, баруун Австрали гэсэн 6 мужтай. Дэлхийн 2 дугаар дайны дараа Австралиг зүглэх Европын цагаачдын тоо эрс нэмэгдсэн. Гэхдээ тэднээс өмнө 50 мянган жилийн тэртегээс энд хүн анх суурьшиж эхэлсэн гэж үздэг байна. Уугуул иргэдийг абориген гэдэг. Тэд тэнгэр шүтлэгтэй ангөрөө их хийдэг. Ардын аман зохиол үлгэр ихээр хөгжсөн. Өнөөдөр аборигенууд энэ улсын 24 сая хүн амын 3%-ийг эзэлж байна. Бид Австрали ТV-ийн уугуул иргэн гэдгээрээ бахархдаг. Анх 10 сая уугуул иргэн байсан, харин одоо бол нийт хүн амын 3% нь уугуул иргэн болжээ. Өнөөдөр уугуул иргэд цөөсч байгаа нь харамсалтай. Гэхдээ өнөөдөр Австрали нь өндөр хөгжилтэй улс болж дэлхийн олон газар орноос ирсэн аз жаргалын хайгуулчдын орн болж чадсан нь сайн хэрэг юм аа. Thank you. ТV-ийн зүүн эрэг дагуу хүн ам ихээр төвлөрч хотжилт үүсгэсэн байдаг. Австрали нь нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнээр дэлхийд 5 дугаарт, хүний хөгжлийн индексээр 2 дугаар тэрмэлэгдэж байна. Амьдралын чанар, эрүүл мэнд, боловсрол, эдийн засгийн эрх чөлөө, иргэний чөлөөт үзэл болон улс төрийн эрхээр дэлхийд тэргүүлдэг. Уул уурхай нь 150 гаруй жилийн түүхтэй, уул уурхай хөдөө аж ахуйг хослуулж хөгжүүлсэн эдийн засгаараа дэлхийн жишг болж байгаа улс юм. The National Museum of Australia Австралийн үндэсний музейд уул уурхайтай холбоотой үзмэр хамгийн томд тооцогдно. Одоогоос 100 жилийн өмнөх энэ үед Австрали улсад маш их хэмжээний авт олборлож байсан. Үүний дараа уул уурхай улам өргөжиж, нефт, нүүрс, байгалийн хийгээд олон төрлийн ашигт малтмал олборлож, манай улс маш хурдан хөгжиж чадсан. Ер нь уул уурхай Австрали улсыг бүтээсэн гэж хэлж болно. Их Британчууд 1788 онд Сидней хотод тугаа мандуулжээ. 100 жилийн дараа гэхэд Австрали ТV Их Британий мэдлэлд бүрэн шилжсэн байна. Харин 1901 оны 1-р сарын 1-ний өдөр иргэдийн сан тураалтаар дийлэнх нь тусгаар улс болох ёстой гэж үзсэн юм. Эхэндээ Их Британчууд Австралийн тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөхгүй байх үед Америкийн нэгдсэн улс, Франц, Нидерланд зэрэг улсууд шахсаар байжээ. Улмаар Их Британий парламент 1986 онд албан ёсоор хүлээн зөвшөөрч Австралийн хууль гэгчийг баталсан юм. Үүгээр Австралиг тусгаар улс гэдгийг хүлээн зөвшөөрсөн хэдий ч төрийн тэргүүн нь нэгдсэн улсын хаан байхаар тусгажээ. Өнөөдөр ч Австралийн төрийн тэргүүний үүргийг Английн хатан хаан 2 дугаар Элизабет хүлээдэг. Австрали нь холбооны парламентын систем бүхий үндсэн хуульд хаан засаглалтай улс юм. За Австралийн парламентын ордны төлөөлөгчдийн танхимд бол бид ирээд байна. Төлөөлөгчдийн танхим нь нийтдээ 150 гишүүнтэй. За өнгөрсөн жил сонгуул нь болж 7 сард төлөөлөгчдийн танхим шинээр бүрдээд эндээс засгийн газараа томилсон байгаа. Ер нь бол засгийн газрыг парламентын төлөөлөгчдийн танхим бүрдүүлдэг байгаа. За ер нь Австрали улс нь парламентын засгалтай. За гэхдээ Английн хатан хааны төлөөлөл амбан захирагч нь бас энэ улсын ерөнхийлөгчийн үүргийг гүйцэтгэдэг байгаа. Аливаа улс орны харилцаа ард түмний харилцаанаас эхэлдэг. Австралийн хотууд амьдрахад таатай газруудын жагсаалтыг тэргүүлж байна. Энэ ч утгаараа гадаадд монголчууд олноор оршин суудаг орнуудын эхний 10-т Австрали улс багтаж байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Мөн 45 жилийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Тэгээд газрын холыг зориод энд ирээд энэ улсын тухай, улсын харилцааны тухай сонирхоод цоврал нэвтрүүлэг хийж байгаа та бүхэнд үнэхээр баярлалаа. Намайг сургууль төгсөж байхад энд Австралид 100 гаруй л монголчууд байсан. Ихэнх нь төрийн албаны шугамаар. Хэдэн оны үеийг? 2006 онд. 2006 онд. Тэгээд 2007 онд
100 гаруй л монголчууд байсан гэр бүлтэйгээ нийлээд. Өнөөдөр 4000 гарчихсан монголчууд энд амьдарч ажиллаж сурч байна. Монгол улсын нэг иргэн хэлийн дэс алхахад түүнтэй хамт монголчуудын зан заншил, түүх, өвөрмөц өв соёл дагаад хамт явж байдаг. Тухайлбал манай 4000 гаруй иргэний нэг болох энх цацар гэх нэмэгтэйг үзэгч та бүхэнтэй танилцуулъя. Тэрээр Австрали төвд Монгол улсаа сурталчилж явна. Одоо энд бол Монголынхаа соёл, зан заншил, тэгэл амьдралын хэв маяг, нүүдлийн аж ахуйн одоо хэв маяг тэрийг таниулах, сурталчлах тийм л зүйлийг бас сайн дураараа хийгээ явж байна да. Тэгэхээр энэ бол одоо бид нар Камбера хотоос нилээд зайтай явж байгаад. Тэгээ ингээд Монгол гэрт ороод ирлээ. Одоо үзэгчид маань харж байгаа их ингээд Монголын бүх хэл ахуйг бол эндээс бүгдийг харж болно Монгол гэр доторх. За тэгэл хүний нутагт багт ч одоо гэрээ санаа шүү дээ. Одоо энийгээр ерөнхийдөө гадаад дотоодын аялагч нар их явдаг. Ягаад гэвэл энэ зэрэгэлдээ яг залгаа нутаг район нь болохоор яг манай нэг тэрэлж гэдэг шиг Morton National Park гэдэг юм байгалийн зохицлбор газар байдаг парк. Тийм болохоор одоо хөл хөдөлгөөн харьцангуй ихтэй. Тэгэхээр зэрэг хүмүүс айгүй их бууж сууж мордон да. Манайхаар орж гарна. Жуулчдын зам дагуу. Тийм зам дагуу. Тийм болохоор хүмүүс яг зарим нь хараад гадны одоо Австралч байна, Японч байна, Сингапурч байна тийм ээ. Орос, татар одоо юу гэдэг бүхэл одоо янз янзын хүмүүс аялж явна шүү. Та бол өөрөө тэгэл одоо тайлбарлагч хийгээл. Би тайлбар. Одоо үзмэрээ музей маягтай болгоод үрээ. Тий, заримдаа бүр ингэ хичээл шиг юм болно тий. Зарим хүмүүс чинь бүр их сониуч, тэгээ бүр их гүн гүнзгий юм асуун тий. Миний хийдэг ажил Монголд илүүтэй нэг гадаадын хөрөнгө оруулагчдыг татах эсвэл Монголд одоо үйл ажиллагаа явуулах гадаадын компаниудад одоо тусламж дэмжлэг үзүүлэх facilitation хийх ч гэдэм үү ийм ажил хийдэг байсан. Австралийн үндэсний их сургуулийн дэргэдэх Монгол судлалын хүрээлэнгийн захирал Нарангуй багшийг дэлхийн монголч эрдэмтэд хандахгүй. Тэрээр Австрали Монгол хоёр орны иргэд хоорондын харилцааг хөгжүүлэх үйлсийнхээ нэг хэсэг Монгол гэрээ бидэнд танилцууллаа. Тэгэхээр энэ гэрээг бол маш олон хүн сонирхдаг байх л да, бас сонирхдаг. Хэр сонирхож байна? Их олон сонирхож байна. Одоо манайх чинь юг ANU одоо манай их ANU Open Day гэж байдаг юм. Австралийн үндэсний сургууль. Тийм, Австралийн үндэсний их сургуулийн одоо олон нийтэд жуулсан тиймэрхүү нэг өдөр байдаг л да. Тэр үед нийт ноны 10 сард болсон. Тэгээд манай гөрөн бас яг тэр манай талбарын гол хэсэгт босгосон. Тэгэхээр чинь одоо бүр 9000 илүү хүн ирж байгаа. Ирээд үжөөд ороод гарч байгаа. 100 гаруй орны оюутан гэж сонсч ирсэн. Тэгэхээр энэ бүх оюутнууд бол Монгол соёлын талаар бас мэдэх боломжтой гэж үзэж байгаа. Ер нь Монгол судлаар хэдэн эрдэмтэн байгаа вэ? Судалж байгаа юм. Манай Монгол судлалтай холбоотой тийм судлаачид 10 гаруй байдаг юм. Энэ бол Австралийн үндэсний сургуулийн үндсэн кампус дотор байрлаж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ нийслэл хотдоо олон хөлийн газар энэ Монгол гэрээг байгуулсан бас их содон харагдаж байна. Тэгээ энэ жил Монгол улс Австрали улсын 45 жил яваад тохиож байна. Та энэ тал дээр бас нэг өөрийнхөө сэтгэлийг хэлээч. Одоо 45 жил гэсэн чинь бас нэг их урт хугацаа улс төрийн талаар авчирхгүй. Гэхдээ одоо өгнөөс яшан улам илүү одоо олон талаар сэн хамтран ажиллах их чухалтай байна гэж бодож байна. Тэгэхээр манай одоо Австралийн үндэсний их сургуулийн Монгол судлалын хөрөлбөнд жаахан өөрийн жоохон ч гэсэн өөрийн хойв нөмрөө үзүүлэх гэж бодоод одоо энэ жилийн 6 сарын 23-нд бас Mongolia апдейт гэдэг одоо Монголыг сурталчлах тиймэрхүү нэг том хурал хийн гэж байгаа. Энэхүү гэрээг Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс бэлгэлж Австрали дахь Монголын элчин сайдын дэмжлэгээр үндэсний их сургуульд авчирчээ. Бахархахгүй байхын аргагүй бас нэг хүн бол Питер Сайкс гэх Австрали юм. За Австрали улс дахь Монгол гэр музей гэж нэрлэж болохоор энэ газраас би мэдээлж байна. Тэгэхээр энэ бол Питер Сайкс гэдэг Австрали улсын иргэний бид нэр гэртэн зочлоод байгаа юм. За энд одоо тааг харж байгаа бүх энэ тэнд байгаа зүйл нь бол Монгол улстай холбоотой. Түүний одоо сонирхол бүх цаг зав амьдралаа зориулсан зүйл нь энэ Монголын энэ эдлэл хэрэглэл уламжлал ёс заншилтай холбоотой эд зүйлийг цуглуулахад
өөрийгөө одоо бүрэн зориулсан гэж хэлж болно. Түүнийг бол манайхан нэрлэхдээ монголоор өвчлсөн хүн гэж хэлдэг. Тэгэхээр одоо энд бол жишээ нь одоо монгол гар урлаар хийсэн одоо энэ гар урлал хөшиг гэхэд л 50 гаруй байх ч. Тэгээд энэ монгол дээл гэхэд хэдэн маш олон. За тэгээд хөөрөг одоо Монголын уламжлалт зураг бусад энэ хийцүүдгээд бүгд бол энд байгаа юм. За энд бол нэрлээд баршиг олон юм цуглуулга байгаа. За түүний хувьд сүүлийн 10-аад жил цуглуулсан. За дээрэс нь Монгол руу зочлог болгондоо Монголын одоо үзэсгэлэнт байгаль соёлын талаар энэ зураг хөргийг цуглуулж Монголын тухай юм ном гаргасан байна англи хэл дээр. За энийг ингээд австралчуудад танилцуулж энэ гэр музейгээ бас австралчуудад сонирхуулж ингээд Монгол улсын талаар соёлын талаар сурчилдаг ийм хүн байгаа юм. За энэ үнтэй хамтарч гадаад иргэн яам Австрали улс дахь Монгол улсын элчин сайдын яам хамтарч бас энэ номыг нь бүтээхэд оролцож. Одоо ингээд түүний ярилцлагыг хүргэе. Many places are very controlled by government. Many fences. Миний хувьд олон газар орноор аялсан. Надад нэг л зүйл дутуу юм шиг санагддаг байсан. Харин би 10 жилийн өмнө Монгол улсад зочлох аз тохиосонд баярлж авдаг. Түүнээс хойш би үргэлж Монгол руу явж явх болгондоо Монгол орныг дурсах, онцлогийг нь харуулах зүйлсийг цуглуулдаг болсон. Жишээ нь энэ нэмээд байна. Энэ бүхнийг харахад Монголд байгаа юм шиг санагддаг. Би монголчуудын амьдралын хэв маяг, үзэгсэлэнтэй байгаль, бас соёл уламжил, эрх чөлөөтэй байдлыг мэдэрсэн. Энэ мэдрэмжээ би бусдаа хуваалцахыг, тэдэнд ойлгуулахыг л хичээж авна да. But everybody is different. You know. There are Mongolians that leave Mongolia to go to other places. Питер Сайкс Монголтой холбоотой аливаа арга хэмжээ Австралийн аль ч хотод болсон хамаагүй өөрөө зардлаа гаргаад гэрээ ачаад эд зүйлсээ агуулад ирдэг. Тэр хязээж үгүй гэж байгаагүй. Хязээж үн төлбөр нэхэж үзээгүй гэлээ. Зөвхөн Австралид биш тийм ээ бусад орнуудад Монголын тухай сурталчилж явдаг юм хүн. Энгийн зүгээр л энэ Голборн хотын иргэн өөрийгөө Монголд хүн байжсэн одоо урд настай хүн байсан гэж ярих дуртай. Миний хайжсэн бүх хүн Монголд байд юм аа. Монголын бүх хүн миний нэг хэсэг байж чаддаг юм аа гэж байн гардаг. Тэгээ монголоор одоо юу гэдэг амьсгалж идэг юм байдаг. Эднээд байгаа бүх хүн элчин сайдын өмч шиг бид нэр үнгөө авч ашигладаг. Эднээд хоёр сайхан монгол гэр би бас. Жил бүр Австралийн 3000 гаруй иргэн Монгол руу зорчиж байна. Мөн 650 гаруй иргэн байнгын оршин сууж байна. Би Монголд ирэхээс өмнө монголчуудын талаар мэдлэгтэй байсан. Камберад ажиллаж байхдаа Япон, Өмнөд Солонгос, Хойд Солонгос Монголын асуудлыг хариуцдаг байлаа. Монголд 2 удаа ирж байсан. Монгол орны гүн хөх тэнгэр, нүд алдам талыг харж баясаж байлаа. Монголчуудтай ярихад их хялбар, за мөн австралчуудтай зан аашийн хувьд тун адил байдгийг нь мэдээд сайхан санагдсан. Хоёр улсын ард түмний харилцаа улам өргөжөж байгааг харах үнэхээр таатай байна. Монгол бол үнэхээр сайхан улс. Би 3 удаа очиж байсан. Улаанбаатар хотыг тийм орчуугийн хот гэж огт төсөөлөөгүй. Бас тэдэлж явж үзсэн. Байгалийн өрмөц төрөх цэнгээг агаар нь сайхан санагдсан. Ер нь манай улсад их төстэй, өргөн удам нутагтай, хүн олонныхын зан хайдалцаач адилхан санагддаг. Иргэд хоорондын харилцаа сүүлийн жилүүдэд хэрхэн өргөжөж байгааг аялал жуулчлалын дүн мэдээнээс харж болно. 2008 оноос хойш элчин сайдын яам байгуулснаас хойш энэ аялал жуулчлалын салбарын одоо үзүүлэлт яаж өссөн бэ? 2008 онд харьцуулшгүй л дээ. Би 2008 оны тэр үеийн одоо эргээд энэ манай зорчилсан тоог хараад өнөөдөр ингээ харах юм бол хичнээн 100% өссөн байт. Тэгээ нодныгийн судалгаагаар харах нь очиж үзэх ёстой 10 орны тоонд нь Монгол орчихсон явж идэм билээ. Энэ тий австралчуудын эргээд нодон өнгөрсөн онд гэхэд өмнөх жилүүдтэй харьцах юм бол жуулчдын тоо 68% өссөн. Албан бус мэдээгээр өдөр бүр Сиднейд Монголоос 20 хүн ирдэг гэсэн тоо бий. Ер нь манай иргэдийн тоогоор Сидней, Мельбурн, Брисбен хот эхний 3-т багтаж байна. За миний хувьд болохоор зэрэг Брисбен хотод ирээд би 6 жил болж байна. Яг ер нь 6 жил 3-4 сар орчим амьдарч байгаа. Монголчуудын маань хувьд болохоор зэрэг бидний анх ирж явах үед 11 онд ирж явах үед бол нэг 30-аад л монголчууд байсан. Сүүлийн үед болохоор Австрали Монголын харилцаа сайжирч байгааг нь мэдэгдэж байгаа. Сүүлийн үед залуучууд оюутнууд хэлний тэгээд дээд сургуулиудад маш их ирж байгаа. За Австралийн 6 мужийн нэг Queensland мужаас нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За энэ бол Queensland-ийн их сургууль.
За Queensland-ийн их сургуулиас би энэ мэдээлэлээ үргэлжлүүлж байгаагийн учир нь бол Монгол улс, Австрали улсын хоорондоо дипломат харилцаа тогтоосон 45 жилийн түүхэнд за ер нь бол боловсролын салбарын харилцаа хамгийн өндөр түвшинд өгдсөн гэж бас зарим мэргэжилтнүүд үздэг. Тэгэхээр Австралийн засгийн газрын зүгээс Монгол оюутнуудыг Австрали улсаас сурах за энэ улсын одоо сайн туршлагыг судлах боломжоор бол олгож санхүүгээр дэмжиж байдаг. За Queensland-ийн сургуулийн тухайд гэхэд бол 14,000 гаруй гадаад оюутан суралцдаг. Энэ нь бол олон улсын харилцаа чиглэлд нэлээд сайн хөгжсөн энэ сургууль гэж онцолж болно. За энэ сургуульд Монголоос 20 гаруй оюутан суралцдаг гэсэн мэдээлэл байгаа. Queensland-ийн их сургуульд 114 орны оюутан суралцдаг. Энэ дундаас монгол оюутнуудын ур чадвар өндөр байдгийг багш нар нь онцолж байлаа. Тухайлбал Пүрвийн мөнх зулбоо засгийн газрын тэтгэлгээр сурахын зэрэгцээ оюутны манлайлалаар амжилт гаргаж байна. Энэ жилийн тухайд болохоор би Brisbane хотын захиранаас зарлагддаг. Brisbane хотын олон улсын оюутны элч төлөөлөгч оюутан болсон. Тэгээ энэ програм нь болохоор 1 жилийн хугацаанд үргэлжилдэг. Тэгэхээр 2017 оны 3 сараас 2018 оны 3 сар хүртэл одоо бүтэн жилийн турш Brisbane хотыг хотод одоо их орноо төлөөлнө. Мөн түнчлэн одоо Brisbane хотыг буцаагаад бусд хүмүүст болон өөрийнхөө улс орнд ингээд танилцуулах одоо энэ талаар мэдээлэл түгээх ийм үүрэгтэй элч төлөөлөгч болсон. Мөн түүний хувьд шинээр илсэн оюутнууд зөвлөгчөөр ажилладаг байна. Австралийн засгийн газрын тэтгэлэг төлбөрийн онцлогийг тус улсын үндэсний их сургуулийн оюутан ингэж тайлбарлаж байна. 16 онд өнгөрсөн жил ирээд нийгмийн судалгааны чиглэлээр мастрын зэрэг хамгаалахаар суралцж байна. Сураад гэр бүлтэйгээ хамт ингээд амьдрахад бол ер нь боломж юм. Энэ тэтгэлгийн хувьд гэр бүлтэйгээ амьдрахад ер нь их тохиромжтой хөтөлбөр. Яг тэгвэл энэ өөрөө хөтөлбөр нь өөрөө тухайн оюутныг ганцаараа ингэ биш гэр бүлийг авчирч хамт байлгадаг учраас өөрөөр хэлбэл гэр бүлтэйгээ хамт амьдраад тайван амгалан зөвхөн сурахад өөрийнхөө бүх зүйлийг дайчлаад сурах юм болцоог нь олгосон учраас маш их тийм өрөө өгчтэй хөтөлбөр. Зөвхөн тэр сурч байгаа хүмүүсийг биш. Энэ хүмүүсийг тэнцэнэ амар тайван яг зөвхөн сургалтандаа өөрийгөө зориулах нөхцөлийн анх үднээс гэр бүлтэй байлгадаг. Энэгээр одоо зөвхөн сурч байгаа хүмүүс биш тэднийг дагалж яваа гэр бүлийнхэнд хүртэл том хөрөнгө оруулалт болсон. Үнэхээр та нарын хийж байгаа ажил чинь хэрэгтэй байгаа юм бол хоёр орны хоорондын харилцаанд ч юм уу тий эсвэл нөгөө нэг яг тухайн Монгол орны хөгжилд үнэхээр хэрэгцээтэй юм болвол бага оноотой байсан ч хамаагүй ингээд чамайг тэнцвүүлээд урьдч нөхцлүүдийн ингээд хилээ танилцуулцдаг болохоор бусад тэтгэлгүүдээс бол маш давуу. Бидрийг анх одоо Монголоос наашаа ирэхээс өмнө ерөөсөө Австрали орны талаар түүх, газар зүйн онцлог тий тэгэл соёл тэгэл ингээд бүх цагуурын нөхцөл гардаг хүндрэлүүд гээд бүх юмнуудыг ингээд танилцуулаад сургалт хийсний үндсэн дээр бидрийг авчирж байгаа учраас энд нөгөө анх Австралид хөл тавихад бидэрт ямар нэгэн тийм одоо шок бэрхшээл ерөөсөө байгаагүй. Өмнө Nemses International компанид 6 жил ажиллаж байгаад тэгээд 15 онд тэтгэлэг аваад 16 онд хэлний бэлтгэлдээ суугаад тэгээд 17 оны 1 сард энд ирсэн. Би тэгээд нөгөө гэрээтэй байдаг 2 жилийн гэрээтэй. Тэгэхээр гэрээнийхээ дагуу Монгол улстай яг юу сурсан юм бэ? Энэ сурсан юм одоо нөгөө нутагтаа очиж нутагшуулах тийм үүрэгтэй байгаа. Мэдээж энэ улс бол өндөр хөгжилтэй улс. Тэр хэрээрээ хүний эрхийг бол дээд зэрэгээр сахин хамгаалж бас дээдлж сахидаг ийм улс. Тийм учраас энэ чиглэлээр бол Австралиас суралцах зүйл маш их байгаа. Сидней хот өөрөө Австралийн одоо дотоодын нийт бүтээгдэхүүний 20 гаруй хувийг бүрдүүлдэг. Мөн одоо дэлхийн амьдрахад таатай хотууд 10 хотуудын нэг болж байгаа байхгүй. Энэ өндөр төлөвлөлттэй хотод хот төлөвлөлтөөр сурж байгаа. Тэгээд Австралийн засгийн газрын тэтгэлгийг аваад дэлхийд нэртэй сургуульд суралцж байгаа нь бол одоо хаз чавшаа юм да. Макай гэх том нүүрсний бассейн Queensland мужид байдаг. Тэнд бол одоо нүүрсний хэд хэдэн уурхаа дээр би очиж танилцчихсан. Уурхаан үйл ажиллагаа гэдэг маань өөрөө 5-10 жилийн асуудал биш. 50 магадгүй 100 жил хүртэл үргэлжлэх ийм төсөл байж байгаа учраас тэнд ч бол маш олон зүйлийг урьдаас одоо бодож төлөвлөж тэрнийхээ дагуу явж яаж уулуурхаан төсөл маань амжилттай доктортой эргэж энэ бол маш чухал үйл явц байдаг уулуурхаан төслийн хувьд. Тэгэхээр бид нар энийг айгүй тусгаж явах юм бол Монгол улсын хөгжлийн ирээдүйд маш одоо өгөөжтэй зүйл болохоо гэж би бол боддог. Австралийн талаас Монголд үзүүлдэг тусламжийн 70% нь боловсролын салбарт засгийн газрын тэтгэлэг хэлбэрээр ноогдож байна. Өнгөрсөн 45 жилийн хугацаанд Монгол улсын 500 гаруй төрлийн албан хаагчид Австрали улсын засгийн газрын тусалцаа дэмжлэгтэйгээр Австралид ихтэй сургуулиуд
төгссөн мастер PhD цолуудаа хамгаалсан байна. Өнөөдөр ихтэл Монголын 1100 гаруй оюутан Австрали улсад сурж байна. Өнгөрсөн жилийн статистикаас харахад Австрали улсад сургаар очсон монголчуудын тоо өмнөх оныхоос 40% нэмэгдсэн байсан. Энэ бол их чухал үзүүлэлт. 23 жил хэрэгжсэн боловсролын хөтөлбөрийн үр дүн гэж үзэж байгаа юм. Монголчууд Австралийн боловсролын чанарыг мэддэг болжээ. Тиймээс одоо засгийн газрын тэтгэлгээс гадна өөрсдөө ирж хааж хуваараа сурч байгаа юм а. Хөгжилтэй улс орнуудаас сүүлийн 20 жилд хэрэгжүүлсэн төслүүд дотроос хамгийн үр ашигтай хэрэгжсэн төсөл бол энэ Австралийн засгийн газрын тэтгэлгээр Монголын төрийн албаа хаагчид. За гэхдээ боловсрол эзэмссэн тэгээд ажил хийжсэн хүмүүсийг давтан сургаад магистр, докторийн сургалтанд хамруулж байгаа энэ төсөл байгаа юм. Австралийн засгийн газраас зарласан шинэ колон хөтөлбөр 2014 оноос хэрэгжиж эхэлсэн. Энэ хүрээнд анхны Австрали оюутан Монголд 2015 онд иржээ. Мөн 2002 оноос хойш Австралийн сайн дурын 300-аад ажилтан Монголд ажиллаад байна. За энэ бол Австрали улсын нийслэл Камбера хот харагдаж байна. За энэ Тelstra цамхаг нийтдээ далайн түвшинс дэше 870 м өндөр маш өндөрт гарч ичгсэн бид Австралийн нийслэл хотыг харж байна. Ер нь бол энэ Австрали улсын улс төрийн төв гэж нэрлэж болно. Төрийн бүх байгууллагууд энд төвлөрсөн. За 117 орны элчин сайдын яам энд байрладаг. Монгол улсын элчин сайдын яам бас энд үйл ажиллагаагаа явуулж байгаа. За хоёр улсын нэвтрүүлгийн одоо чухал хэсэг болох улс төрийн харилцааны талаар би өгүүлэх гэж байна. Хоёр улсын талаас 5 удаа харилцан айлчил хийсэн байдаг. Монгол улсын талаас ерөнхийлөгч, улсын их хурлын дарга, ерөнхий сайд, гадаад харилцааны сайдын төвшин 5 удаа. Австралийн талаас холбооны амбан захирагч, парламентын төлөөлөгчдийн танхимын дарга, гадаад харилцааны сайдын төвшөнд 5 удаа айлчилсан байна. Улсын их хурл 2007 оны 8 оныхаа хаврын чуулганаар Австрали улсад өөрөөр хэлбэл энэ бүс нутагт дипломат төлөвлөсөн газраа нэг шийдвэр гаргаж ирсэн. Үүнийхээ дагуу 2008 оны 10 сард Монгол улсын элчин сайдын яам энэ ногоон төвдөө үе таалгаа нээжсэн байдаг. Элчин сайдын яам Улаанбаатар хотноо байгуулагдаад 1 жил гаруй хугацаа өнгөрч байна. Би анхны элчин сайдаар томилогдсон ирсэндээ баяртай байдаг. 2010 онд худалдааны төлөөлөгчийн газар нэгдсэн. 2012 онд ерөнхий консулын газар нэгдсэн юм. За үүний дараа элчин сайдын яам байгуулагдсан нэ. Манай хоёр орн онцгой сайн харилцаатай гэж боддог. Монгол улсад элчин сайдын яамаа нээсэн танай орныг стратеги, эдийн засаг, нийгмийн түншийн хувьд ямар чухал ач холбогдолтойг хүлээн зөвшөөрч байгаа хэрэг гэж бодож байна. Өнөөдөр харилцааны механизмын хувьд хоёр талын парламентод найрамдлын бүлэг гадаад хэргийн яамт хоорондын зөвлөлт уулзалттай. Анх 1972 оны 9 сарын 15-нд дипломат харилцаа тогтоосон байдаг. Ер нь сүүлийн 27 жил харилцаантай ажиллагаа урагш агсаар ирсэн гэж хэлж болно. Өргөн хүрээтэй түншлийг бий болгочихсон. Өргөн хүрээтэй харилцаа хамтаа ажиллагааг хөгжүүлж байгаа ийм хоёр улс байна өнөөдөр. Аз номхон талын бүсэд Австрали улс бол Монголын маш чухал түнш болсон. Тэгээд бид өнөөдөр энэ харилцааныхаа төвшинг түншлийн харилцаа буюу өргөтгсөн түншлэл гэж тодорхойлж байгаа. Энэ юугаа хэлж байгаа юм бэ гэхээр бид улс төрийн салбарт, эдийн засгийн салбарт, хөрөнгө оруулалтын салбарт, боловсролын салбарт, соёлын салбарт өргөн харилцаатай байна. Зөвхөн засгийн газар хоорондын харилцаанаас гадна иргэдийн харилцаа, төрийн бус байгууллагуудын харилцаа өргөн байна. Бид улс төр нийгмийн салбарт хэдийнэ сайн харилцаатай мөн стратегийн сонирхол нэгтэй. Австрали Монгол улс хоёулаа ардчилсан тогтолцоотой либерал зарчим тулгуурласан дэлхийн хөгжлийн чиг хандлагыг дэмждэг мөн хүчтэй иргэний нийгэм бүрдүүлж чадсан. Энэ нь манай хоёр орн харилцаагаа улам гүнзгийрүүлэн хөгжүүлэхэд чухал юм а. Хоёр улсын харилцааны тэргүүлэх чиглэл нь мэдээж уул уурхай. Голдуу уул уурхайн компаниуд Австралийн талын шууд хөрөнгө оруулалтыг оруулсан. Тухайлбал Rio Tinto, CIMIC, McMahon, Mintrellison, Macquarie Bank, Garrison Capital, Alliance Link зэрэг Австралийн 60 гаруй томоохон компани Монголд үйл ажиллагаа явуулж байна. Миний бодлоор манай хоёр орны харилцаанд хамгийн чухал хэсэг нь уул уурхайн салбар. Хөрөнгө оруулалтын дийлэнх нь уул уурхаад, тэтгэлэгт хөтөлбөрөөр суралцагчдын дийлэнх нь уул уурхайн чиглэлээр, бас төсөл хөтөлбөрүүдийн ихэнх нь уул уурхайн салбарт хэрэгжиж байна. Ингээд үзэхээр уул уурхай бол Монгол Австралиг холбох нэг том гүүр гэж бодож байна. Ардын дипломатын харилцааг өргөжүүлэх үйлсэд Австрали төгсөгч монголчууд идэвхтэй оролцож байна.
гол төлөв Австралид сурч амьдарч байсан хүмүүс дээрээс суурлаад Монгол Австралийн найрамдлын нийгэмлэг, Монгол Австралид ихтэй сургууль төгсөгчдийн холбоо гэж байгуулсан. Энэ хоёр байгууллага үндсэндээ нэг хамтраад ингээ үйл ажиллагаа явуулдаг. Элчин сайдын яам, Австралийн элчин сайдын яам, Австралид сууж байгаа Монгол улсын элчин сайдын яамтай маш нарийн нэгт холбоотой ажилладаг. Батлан хамгаалах салбарын хувьд хааны эрэлд олон улсын цэргийн сургуулиудад Австралийн тал байнга оролцдог. Мөн Монголын тал 2015 оноос эхлэн Сөүлээс батлан хамгаалахын аташааг Австралид хавсран суулгаж эхэлсэн байна. Батлан хамгаалах салбарын харилцаа гэхээр инхийг сахиулах үйл ажиллагаанд хоёр улс хамтран ажилладаг. Дээр нь эдний цэргийн сургуулиуд манайхаас оюутан аваад 4 дэх жилдээ явж байна. Одоо ч гэсэн энд том актент нэг манай офицер сурч байна. Худалдааны нийт эргэлт өнгөрсөн оныхоор 23 сая доллар байна. Үүний 90% нь Австралийн талын экспорт эзэлж байгаа юм. Яг хоёр улсын хооронд хийж байгаа худалдаа гэхээр чамлалтай худалдаа нэг тал руугаа чиглэсэн 90 сая долларын хөрөнгө оруулалт орсон гэсэн тооцоо байдаг. Улаанбаатар Монголд 2015 оны тооцоогоор 60-аад Австралийн компани Монгол бүртгэлтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Монголоос гарч байгаа экспортын хувьд Австрали руу ер нь байхгүй гэж тооцож байна. Австрали улс дэлхийн бусад өндөр хөгжилтэй орнуудтай харьцуулах юм бол Монгол улсын эдийн засгийн хөгжил модель болгож загвар болгож авахд их тохирсон ус гэж бид хардаг штэ. Ягаад гэвэл асар уудам нутгаас гадна уул уурхай, хөдөө аж ахуй, тэр дундаа мал аж ахуй өндөр хөгжсөн, эрчимчсэн мал аж ахуй хөгжсөн ийм улс учраас бид Австралиас сурах юм их байдаг. Хоёр улсын дипломат харилцаа тогтоосны 45 жилийн ололт амжилтаас энэ нэвтрүүлэгт багахан хэсгийг дурлаа. Хэдийгээр газар зүйн байршлын хувьд зайтай ч Монгол Австрали хоёр улс ойр дотно хөршүүлж чадсан гэж дипломатууд дүгнэдэг. 45 жилийн түүхэн ойг тэмдэглэх хүрээнд нэг ойрын хугацаанд харилцаа хамтын ажиллагаанд ямар шинэ боломж гарах вэ гэдгийг тодрууллаа. Би Монгол Австралийн парламент дахь найрамдлын бүлгийн дараагаар ажиллаж байсан. Одоо Австралийн эмэгтэйчүүд охтын асуудал хариуцсан элчин сайдаар ажиллаж байгаа. Энэ удаад хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 45 жилийн ойн хүрээнд Монголд альчилж байгаадаа их баяртай байна. Монгол орн үнэхээр сайхан санагдлаа. Манай хоёр улсад харилцан туршлах, солилцох зүйл их байна. Жишээ нь Монгол улсад уул уурхайн компаниудын удирдах албан тушаалд бараг 30 орчим хувь нь эмэгтэйчүүд байгаа бол Австралид 4-5% нь эзэлдэг. Тэгвэл Австралид засгийн газрын хороодод 50% нь эрэгтэй, 50% нь эмэгтэй удирдлагатай байх ёстой гэсэн шинэ дүрм хэрэгжиж эхлэв байгаа. Энэ мэтээр бие биенээсээ суралцах зүйл их байгаа учраас энэ удаад Монголд айлчилж амжилттай олон уулзалт хэлэлцээрийг хийлээ. Австралийн бүх элчин сайд нарын уулзалтад би өнгөрсөн 7 хоногт оролцоод ирлээ. Энэ үеэр гадаад хэргийн сайд халагтай Жули Бишоптой уулзах чавшаан тохиолсон юм. Австралийн гадаад хэргийн сайд Монголыг сайн мэднэ. Улаанбаатарт элчин сайдын яамаа нэг шийдвэрийг Жули Бишоп сайд гаргасан юм а. Энэ жил 45 жилийн ой тохиож байгаа тул боломж гарвал Монголд ирж шинэ байгуулагдсан элчин сайдын яамныхаа үйл ажиллагаатай танилцах, Монголын төр засгийн удирдлагуудтай уулзах, хоёр орны харилцаанд ямар шинэ боломж байгааг ярилцах сонирхолтой байгаагаа илэрхийлсэн. Энэ айлчлалуудыг хэрэгжүүл дуусны дараа бид нар энэ намраас одоо хоёр орны харилцааныхаа төвшинг харгалзаж хагаад Монгол улсын гадаад хэргийн сайд эсвэл бид энэ ерөнхий сайдын Австрали улсад ажиллах асуудлыг ярьж судалж байгаа. Монгол-Австралийн найрсаг харилцааны үр дүнг үзэж сурвалжлага бэлтгээд явах зур сэлмэг тэнгэр, уудам газар нутаг, хүн зуны зан харилцаа, хоол хүнс, гэр бүлсэг байдал гээд хоёр улсын ард түмэн олон талаараа адил төстэй юм уу да гэсэн бодол сэтгүүлч надад төрж байлаа. Мөн хоёр орныг таньж мэдэх гэсэн эгэлжирийн иргэдийн нөхөрлөл олон шинэ боломж үу таалгыг нээсээр байна. Монгол-Австралийн дипломат харилцаа улам өргөжин хөгжих болтугай гэсэн өрөөлөөр нэвтрүүлгээ өндөрлөе. Та бүхэндээ баярлалаа, амжилт хүсье. Баярлалаа. Танд бас баярын мэнд хүргэе. Баярлалаа. It's a pleasure. Thank you very much. Мозичуудаа бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. There are Mongolians that leave Mongolia to go to other places. Хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосон 45 жилийн баярын мэнд хүргэе. Маш их баярлалаа. Амжилт хүсье.